2019 онд нийгмийн эдийн засаг болон бүхий салбарт ямар бодлого барих юм, юугаа хөгжүүлэх юм, юугаа хэрэгжүүлэх юм, ямар арга хэмжээ авах юм гэдгийг бид ярьж байгаа. Би нийгмийн салбарыг төлөөлж байгаа хүний хувьд энэ салбартаа бид төлхөө анхаарахгүй бол болохгүй. Тэгэнч гэж бид ярьж хөөрч ард иргэдийнхээ итгэлийг авч сонгогдсон гişүүд хэлсэн амандаа хүрх хэрэгтэй. Дахин хэлэхэд энэ эрүүл мэндийн салбарын, боловсролын салбарын, сонгуулийн мөрөө хөтөлбөр, засгийн газрын үйл ажиллагааны мөрөө хөтөлбөрт суулсан эдгээр салбарын ажилтнуудын ажил хөдөлмөрийг ажлын үр дүнгээр нь үнэлдэг ийм тогтолцоонд шилжүүлнэ гэсэн амлалтанда хүрэх ёстой. Энийг хийх ч ёстой. Энэ салбарынхаа манай төсвөртөө биднийг харж хүлээж байгаа. Одоо бид нар зам харгуй байшин барилга гэхээсээ илүүтэй нийгмийн салбарынхаа асуудлыг эренбээр нь эхний ээлжинд тавьж энэ асуудлыг шийдвэрлэх ёстой. Энэ чиглэл ганцхан эрүүл мэндийн боловсролын сайд биш, манай улсын их хурл бүхэлдээ ажиллах ёстой. Би 13 эмэгтэй гишүүндээ баярлж байгаа. Бид бол энэ дээр санал нэгдсэн байгаа. Төсөв хилцэхэд бол энэ нийгмийн салбарын ажилтнуудаа эпатикийн зэлд хамруулах ажил хөдөлмөрийг нь үр дүнтэй нөлөөлдүүлэн өгдөг, урамшуулдаг байх энэ чиглэлийн төслийг атлуулахын төлөө бид тууштай ажиллах болно. За маргааш бол бидний одоо эрүүл мэнд амь насанд хамгийн их үүрэгтэй оролцдог хүүхэд төрөхөөс эхлээд хүний эцсийн амьсгал хүртэл хамт байдаг манай совилогчдын олон улсын өдөр байгаа. Тэгээ энэ олон улсын өдрийн мэндийг нийт совилогчтой хүргэж байна. Хамгийн гол нь би энэ өдрөөр дулдуйдан энэ салбарынхныгаа бүхэлд нь эрүүл мэндийн салбараа, эмч, совилогч, асрагч, багш нараа бүгдээрингийн бид харж үзэх ёстой. Энэ хүмүүсийн хөдөлмөрийг үнэлэх цаг болсон. Чухамдаа энэ парламент энэ түүхийг бүтээх ёстой шүү. Би та бүхэндээ итгэж байгаа. Баярлалаа. Сарын чимэг гэж.